За сайн байцгаана уу? Комедиан амраа байна. Бас төгөө битүүр. Өнөөдөр суужгаад бас нөгөө батаа маань бас зарим нэг зүйлийг жоохон дутуу ярьсан байлээ. Тэгээд тэрнээс нь болоод бас хүмүүс биднийг буруу ойлгох тийм юмнууд гарсан байна. Тэгээд бас тэрэн дээр дутуу ойлгосон юм юмнуудыг бас жоохон ярих гэж бодлоо. Тэгээд ерөнхийдөө бол бүгдээрээ комеди урлагийн төлөө бүгдээ энийг хөгжүүлэхин төлөө явж байгаа. Тэгээд бас энэ клуб одоо UB Comedy гэдэг клубыг бүндөө босголтсон тийм хүмүүс байна. Тэгээд миний хувьд бол яг одоо энэ шийдвэрийг би өөрийнхөө сонголтоор гаргаагүй. Яг үнэндээ надад ямар ч сонголт байгаагүй. Яг үнэндээ би бол одоо өөрийнхөө бүхэл бүтэн 4 жилээр зарцуулаад өөрийнхөө цаг хугацаа тэгээд дээрэс нь өөрийнхөө хүч хөдөлмөр энэ бүхнийг зарцуулсан зүйлээс явмааргүй байсан яг үнэндээ. Гэтэл зүгээр хүмүүсийн зүгээр хандлага нь бол эднэр батаага орхиод гарсан гэсэн хандлага байсан. Тэгэхээр бас зарим нэг зүйлийг ерөнхий биш илүү наривчилж ярил илүү хүмүүст ойлгомжтой болох юм болов уу гэсэн үгднээс энийг ярьж байгаа маа. Тэгээд ер нь бол яг үнэндээ асуудал үүссэн байгаа манай комеди UB Comedy Club-д. Тэр нь ямар асуудал үүссэн бэ гэхээр сая намайг Тайланд явж байгаа хооронд бол үүссэн байсан. Батаа маань хурал зарлаад тэгээд комедиануудтай бол өөрийнхөө саналыг тоолгсон байсан юм аа. Тэгээд би ирээд бас Бататай уулзаад бас хэлсэн. Батаа наадах чинь бол тулгалт байна аа. Тийм учраас чи энэ дэр энийгээ бодож үзээч ээ гэд одоо энэ бол анхных нь бас байгаагүй батагийн. Энэ бол яг миний мэдчихээр яг 3 дахь удаагийн зөв хинээс ч асуулгүйгээр шууд биднэрт ингээд тулгаж байгаа тий. Тулгалт байсан юм шүү. Тэгэхээр яг одоо жишээлбэл би ингээд хамаг хүч хөдөлмөр цаг хугацаагаар зарцуулсан тэр комеди клубыг тий барьж байгуулахад хамаг хугацаагаар зарцуулчаа зүгээр ингээд одоо бол яг үүндээ надад тайз байхгүй. Годомжинд зүгээр л ингээл гарчиж байгаа хөө. Тэгээд бата юу гэж хэлсэн бэ гэхээр чи энийг хүлэн зөвшөөрөл зөвшөөрөхгүй бол явж болно л гэсэн. Тэгээд надаа ямар ч сонголт байгаагүй. Ямар ч конформис одоо юу гэдгийг тийм ямар нэг юм тийм сонголт хоорондоо ярих тийм юм бол үлдээгээгүй. Тэгээд эхнээс нь зүгээр маш товчхон зүгээр энэ процессыг юу болсон талаар ярих гэж бодож байна л та. Анх бол бүгдээ бата юу гэж ярьж ирсэн бэ гэхээр бүгдээ хамт энэ клубыг хамтдаа босгоно, бүгдээ хамт хувь эзэмшин, хамтдаа яг тэнцүүхэн байна гэж ярьж ирсэн. А тэгээ бид нар яг нийт орлогынхоо 50% цуглуулж эхэлсэн л дээ яг ингэж ярьснаас нь. А тэгээд цуглуулснаас хойш яг 4 сарын дараа 30 гаруй сая төгрөг цуглуулсан. Гэтэл нэг өдөр бата бүгдийн цуглуулж хагаад компани гэрчлэгээ тэгээд UB Comedy-ийн логог би эзэмшиж байгаа гэсэн тийм юм авчирсан. А тэгэнгүүтээ би энэ компани одоо энэ цуглуурсан мөнгө бүгдийг би өөртөө авна гэж хэлсэн. Тэгээд бид нэр гайхсан л тоо. Үгүй батав энэ чинь бүгдээрээ хамтдаа цуглуурсан мөнгө үст юу яриад байгаа юм чи гинт юу болж байна гэдэг. Тэр бол одоо нас 2 жилийн өмнө болсон үйл явдал. А тэгээд батав бол өөрийнхөө зүтгэсээр байсан. А тэгээд бид нэр буулт хийсэн батад. Тэгээд батаа өөрөө бэлдээд биднэрт нэг ийм гэрээ өгсөн юм байна. Энэ гэрээ нэж юм л та. Тэгээд энэ гэрээн дээр болохоор юу гэж заасан бэ гэхээр одоо яг төгөөж чинь уншаад өгөөч. Компани Comedy Night дараах хэмжээний тасвар борлуулсан орлогоос дараах байдлаар хуваарлана. Үүнд 50% компанид үүнийг ингээд зохион байгуулалт зардлыг санхүүжүүлнэ. 50% тухайн арга хэмжээнд оролцсон уран бүтээлчид болон хөтлөгчд ажил тэнцвэрийн хэмжээгээр авна. Хөтлөгчд нь хуваарлах ашиг нь уран бүтээлчдээс нэг тодорхой хуваар илүү байна. За нэг ийм утгатай. За тэгээд хэрв гүйцэтгэх захирал Б Батөлгийн ганцаараа өөрөө нөгөө тухайн компанийхаа 100% эзэмшигч нь гинтэлтэй ихтэй чи өрөөсөө нэг л өдөр компани байгуулж орж ирээд UB Comedy минийх бүхэн минийх гэсэн. За тэгээд тэр гүйцэтгэх захирал нь арга хэмжээнд үзүүлбэр үзүүлсэн бол дээрх заалтын заасны дагуу уран бүтээлчтэй адилхан орлого авна. За тэгэхээр ерөнхийдөө яг энэ гэрээний заснаар бол 50-50% гэж ярьсан. За тэгэд энэ гэрээг хийлээ. Би надтай бол ямар ч гэрээ хийгээгүй байгаа. А надаас өөр бусад комедиануудад бол энэ гэрээг хийсэн байт юм аа. А надтай бол зөвхөн яриа ярьсан. Ингээд нийт орлогынхоо 50% би ганцаараа авна. А үлдсэн 50% нь биднэрт хэлсэн байгаа. А тэгэд
бид нэр тэрийг одоо хөдөлмшүүлс. Ягаад гэвэл бид нэр Ubi Comedy-г салах, тарах ямар ч хүсэлгүй байсан. А гэтэл яг энэ гэрээг хийгээд нэг удаагүй байж байгаа дахиад батаа дахиж хүмүүсийг цуглуулсан. Яасан бэ гэхээр одоо бид нэр засвар хиймээр байна. Та бүхэн ингээд бид нэр ингээд нэг клуб учраас бүгдээрээ дахиад энэ 50% хуваагаад би 75% авъя. А тэр та нарыг оруулж байгаа 25% ч энэ одоо одоо энэ Ubi Comedy клубын засварын хөрөнгө оруулалт шүү гэж бид нарт ойлгуулад ойлгуулсан. А тэгээд бид нар ойролцоогоор жил гаруй одоо төлөөд явлаа. Тийм 75% дээр 20 өөрсдөө тэр 25% төлөөд явсан. За тэгээд төлөө амбассадор журмаар бүх юмнуудын төлөөдөлөө явлаа. За тэгэд дараа нь юу болсон гэхээр одоо сая ерөөсөө сар хүрэхгүй хугацааны өмнө 2 сарын 10 даа л да 7 8 авчихсан чинь өдрөө. Дахиад одоо би бол гадаадд байсан. 2 сарын 9-ний өдөр. Тийм. Яг нөгөө 5 жилийн ойн дараа дахиад батаа орж ирсэн. Яасан бэ гэхээр би компани та нарт одоо ямар ч хувь хүмүүрг байна гэдгийгсэн. Тэгээд гуй яагаад батаа чи чинь ингэдэг нөгөө энэ гэрээ чинь нөгөө нэг ч удаа хэрэгжээгүй ш нөгөө 50-50% байна гэдэг гэрээ. А тэгсэн чинь манай хүмүүс маань болохоор наадах ч хамаагүй, наад гэрээ чинь бол хамаахгүй. Би одоо хэцүү байдалд орчод юм гэсэн. Тэгсэн чинь бид нар бол санал тавьсан. Оо батаа хэцүү байдалд орцсон байгаа юм бол али хари данс тооч гэж үзье гэсэн. Үгүй би та нарт үзүүлэхгүй гэсэн. Үзүүлэх ямар ч эрх юу эрхцүү үнэлэх байхгүй. Энд чинь нэг хүний компани хувийн нөлөөлөгч зөөр хүнд үзүүлэхгүй бла бла бла. Харин тэгэхээр нь одоо үгүй тэгвэл бид нар одоо чамаг хэцүү байдалд байгаа гэдэг чи яаж мэдх юм бэ гэсэн чинь гэхдээ би хэцүү байдал л байгаа. Тэгээд тэнгууд нь бид нэр хэлсэн байхгүй. Өө тэгвэл үнэхээр тийм хэцүү байдал байгаа юм бол хэдүүлээ том шоу зөхөөгд мөнгөний одоо ингэ яаж вэ? Нэг удаа гэхээр наад 150 сая төгрөг чи хамаагүй 2-3 шоу хийгээ бүгдийг төлчихё. Аа чамаг үртэй юм хэцүү байгаад бол өргөнөөс чинь гаргах чи яа гэсэн тэгээд хамаагүй үгүй. Аа энэ бол миний компани учраас би санхүү бүх юм хариуцна. Тэгэхээр та нарт хамаагүй гэд юу ч хавтуулахгүй. За тэгээд тайлан тооцоо юм аа бол одоо зэрэг компанийн тухай бол улсын хууль мөрөөр байдаг хэл та хамаагүй хүнд үржүүлэхгүй гарахгүй тайлгын халдгүй ийм юм яриад байгаа. Тэ бид нар нөгөө яаж тэр нөгөө юу одоо үртөө байгаагүй гэдгийг нь одоо бол мэдэх боломж байгаа. А тэгээд өдөр өөр ярьжлээ 40 сая алдагдaltaй явж байгаа гэд тэрийгээ яг үнэхээр чи үнэхээр л тийм одоо юу гэдэг нь те шудраг байгаа юм бол тэрийгээ харуулаач те. За тэгээ би ирээд дахиад батаатай болсон. Би батаагийн нүүрлөө нарж байгаа хэлсэн. Батаа энийг лөөр гэдэг юм аа. Чи ингээд хүмүүстэй гэрээ хийчээд гэрээнийхээ нөгөө заалтуудыг нэг одоо ерөөсө биелүүлэхгүй явж байгаад гүйгэнт ингээд өөрийнхөө юм субъектив байдлаар ингээд шийдвэрүүдээ гаргаад авах юм бол эн чинь өөрөө наадах чи гэрээ хийчээд гэрээнийхээ үүргийг биелүүлэхгүй бол наад чинь лөөр гинт хэрэг юм аа. Батаа гэд би хэлсэн. А тэгээ би наадах би одоо арай өөрөөр чамтай ингэж тохиролцоо гэж болохгүй юм уу? Одоо шууд л намайг сонголт байхгүй. Тий, сонголтгүйгээр шууд тулгсан л та гэрээ. Тэгээ би хэлсэн уучлаарай батаа би чиний ажилчин биш ээ. Би өөрөө хов хүн тий. Чи нэг ч удаа гэрээгээ контрактаар биелүүлээгүй мөртлөө дахиад чи яагаад шууд бүх орлогоо 100% авах нь гэж ярьж байгаа юм бэ? Тэгээ надад бол зүгээр нэг ийм л юм бодгцсан. Бидний багаас нь уншиж ирсэн нөгөө алтан загасны үлгэр дээр гардаг эмгний үлгэр байдаг шүү дээ. Нөгөө алтан загасаас хүсэг болгонд алтан загасны юм өгсөөр байгаад сүвэлдээ нөгөө алтан загасыг авчир гээд ирдэг тийм. Яг үүндээ хинт ч сонголт өгөөгүй бата. Аа тэгээд одоо өнөөдрийн ситуац дээр ингээд харангуут бид нар ингээд одоо гудамжинд гарсан яагаад гэхэлэр ямар ч клуб байхгүй, ямар ч тайз байхгүй. Аа бата нөгөө биднээс 25% аваад ер нь бол ингээд нөгөө өдөр болгоны шоугаар хийсэн нөгөө нэг клубтэйгээ үлдсэн нөгөө бидний найз нөхдөд гуин говшин байж авсан тэр нөгөө Facebook пэйжтэйгээ үлдсэн тэр пэйжээрээ ингэж хүмүүст худлаа мэдээл тарах тийм боломжтой болсон юм болсон. Тэгэхээр ерөнхийдөө иймэрхүү байдлаар ингэж нэгдлийг барьсан мэдээлэл бол үгж болохгүй. Хэрэв үний юм ярих гэж бол дандаа факттай юм гэрээ мэрийг ингэж одоо биднэртэй хийсэн гэрээ мэрийг өөр хүмүүст үзүүлэх хэрэгтэй юм аа. Тэгээд ямар ч сонголт өгөөгүй гэж ингэж болтгүй. За тэгээд нэмээд нэг юм хэлэхэд те нэмээд нэг юм хэлэхэд бол ингэж байгаа. Аа шудраг бай хамттай байя гэсэн бол хамттай баймаар байна. Жишээ нь одоо хамгийн энгийн одоо гаргалгаа бол анхны 8 гэж заа одоо биднес зөндөө гоё ярьлаа. Тэр бол үнэхээр гоё байсан. Анхны 8 гэж ярьжсэн хүнээс яагаад тэгвэл 5 нэгдэлтэй гарчаад байгаа юм бэ? Бата болоод байгаа юм уу? Биднес болоод байгаа юм. Биднес болохгүй байгаа юм уу? Бата болохгүй байгаа юм уу? Яга бид тавдгүй нэгдэлтэй гарчаад байгаа юм бэ? Тэгээ шудраг баймаар байна гэдэг юм тавьсан. Тэгээ шудраг байхгүй байна. Бата таалагддаг нь одоо батад одоо батагийн нөгөө тулгалтыг хүлээж авдгууд нь тайз мэзэн дээрээ гараад явж гин одоо жишээд энэ үлдсэн байж байгаа хүмүүс гээд юм яриад байгаа.
Жишээ манай мөнхчин одоо биднээсээ нэгтсэн байж байгаа мөнхчин байж мөнхчин 2 жил тайсан дээр гарахтаа бүр ширхэг төгөргөний ч юу авч байгаагүй. Тэгсэн чинь одоо сүулт нь юу гэдэг ингээл яг нь нэг хүний үзмжээр яваад байна л да. Бүх юм ингээд нэг хүнд очиж нэг хүний шийдвэр гаргалтай. Бүх юм нь нэг юмараа яваад байгаа учраас биднээс тэрэн дээр нь шударга ус байна бата. Бүгдөө одоо бид хэд бол энэ чинь хөлен шүрхгүй хамгийн сүүлийн уулзалтын дээр хэлсэн. За тэгээд тэрнээс хойш бол анзаарсан бах бид тав тайзан дээр гараагүй. А тэгээ өөртөө мэдээж эн чинь бас дуртай юм а үргэлжлүүлэх гэж байгаа анх биднээс хүсэл бол яг л адилхан комедиг нь хөгжүүлээ явъя энэ гоё урлагийг ингээд хорсон хүмүүс байж ангууд одоо боломж нь байхгүй болчоор биднээс өөртөө гисэн тайцтай болъё өөртөө гисэн бас нэг ярддаг газартай болъё нэг давцантай болъё гэдээ үзэж байна. А тэрэн дээр бол бас өнөөдөр бас тэгээд худлаа мэдээлэл тараагаад багш шиг байна л да. Тэгээд тэрэн дээр нь бол жоохон харамсаж байна харамсалтай байна. Хуул нь яг үнэнгээ бүх юм а ингээд хэлээ явсан бол одоо тэгээд өөртөө н одоо бид идээрээ за ингээд хүчний саналыг хүлээж авахгүй учраас бид ид ма одоо ингээд тустаа ингээд болё. Ингээд нэг бүгд төр айгуугаа ив найрамдалтайгаар ингээд сайхан зарлаад ингээд өргөжөөд ингээд явж байгаа гэд зарлаа гэтэл өөрөө ерөөс утсан авсангүй 2 3 хоног бид ид уулзъя гэд хооноос нь хөөцөлдөө. Тэгэн гутлаа гинт өөрөө бас ингээд хараар одоо өдөр бүх хүмүүс ажилдаа байх үед одоо нэг ийм мэдгэл шиг юм ингээд хийцэн мэдгэл хийцэн байна. Тэгэхээр тэрэн дээр нь бас хариу өгөхгүй болохгүй. Ягаад гэвэл бид нүсрэ бас маш олон хүн дайрж, давшилж, ер нь бол бодит байдлыг нэгдлийн өнцгөөс харсан мэдээлэл дээр тэгээд үнэл хийх бол өрөөсгөл. Тэгэхээр бид нүс бас өөрсдийнхөө байр байдал юуг хэлж гин одоо нөхцөл байдлыг болон юу болсныг бодитоор болон факттай. Тэгээд одоо энэ дээр үнэлт хийгээд яг уу энэ дээр бол нэг юм байгаа. Үзэгчд бол ерөөсөө энд дуулна хожоод дандаа үзэгчд инээж л авах хэрэгтэй гэж үзэж байгаа. Яг уу адилхан хоёр клуб байгаад өрсөлдөөд явсан бол маш одоо сайхан үзэгчд хожино. Өрсөлдөөн дотоос илүү гоё комеди үзэн, илүү гоё шоунууд үзэн, чанартай юм үзэн. За тэгээд ийм байр байдалтай бай гэсэн бол учраас тэгээд болсонгүй. Тэгээд та бүхэн ч гэсэн бас үнэлттэй энэ хоёр талын яриан дээр хийнэ. За тэгээд өнөөдөр бол яг хуу батагийн хийсэн мэдээллийн хариуд амраа болон би төөгөө а нөгөө нэг босод гэж яриад байгаа тулгаа хануу ганг мөнхчин а дээр манай амаржин за ингээд энэ долоог төлөөлөөд битээр л ярьлаа. Тэгээд би бол зүгээр нэг л юм хэлмээр ямар ч сонголт байгаагүй. Надад бол үнэхээр ямар ч сонголт байгаагүй. Бата ямар ч сонголт байгаагүй. Тэр гэрээ нь бол зүгээр шууд тулгалт байсан. А тэгээд би энээс арай өөр байж болох юм гэсэн болохгүй. Чи энийг хөлөө зөвшөөрөл зөвшөөрөх бол боль гэсэн. Аа тэгэд би болио л гэсэн. Тэгэд би угаасаа батагийн ажилтан биш. Би өөр юм гэсэн толгойтой өөр юм гэсэн юм таа. Аа тэгэд ер нь бол тийм яг хөө ингэдэг нөгөө хүмүүс ингэдэг биднийг ингэдэг муугаар одоо батагаа хаяа явчлаа мовчлаа гэж аюулгүй олон тийм мессеж тарааж иллээ тий. Бид нар яг үндэ батаг хийж байгаагүй. Бид нар өнөөдөр ямар ч нөгөө тайзгүй клубгүй тэгэл одоо би бол зүгээр тэгж л болж байна. Одоо магадгүй 4 сараас 4 сарын эхнээс ах бол тэгэл нөгөө яг хуучин шиг клуб клубын одоо эс очоод гуйгаал нөгөө яг хуучныхаа явдаг замаараа л явах бах. Гэхдээ яг хуу эдгээр яг магадгүй бид нар мөнгө олохгүй ч гэж магадгүй тий. Гэхдээ хамгийн гол нь бид нар тайзан дээрээ байгаад хүмүүсийн инээлгээ бид нар дуртай юм хийж ингэж ч юм гоё. А яг хуу бата хожоод тий бидний ингээ хөс хүч хөдөлмөр цаг хугацаагаар хийсэн тэр клуб дээр ганцаараа байж иж болноо. А гэхдээ тэглээгээд тэр одоо мэдхгүй яг хожиж байгаа юм уу яаж байгаа би бол тэрийг сайн мэдхгүй байна. Тэгээд гол нь бусад хүмүүст бити ийм нөгөө худлаа мэдээлэл өгөөд байгаа чиг дэгл хүсмээр байна. Тэгээд ер нь тэгээд одоо хамгийн сүүл за тэр ер нь бол яг хуу нэг асуулт асуухад юби комеди гэж хий юм бэ? Юу юм бэ гэж асуувал ганц бата гэхгүй л байх л да. Хүн болгоны оролцоо хувь нэмэр байгаа. Амрагийн тодорхой хувь 10%, миний 10%, гангийн 10% энэ болго ингээ байж хахад өөрөө нэг ганцаараа ингэж хийдээд бусдыг ингээд бусдтай ингэж юм тулгаад байгаа нь бол таалагдахгүй шударга ус байна. За тэгээд тэр 40 сая төгрөгийн өртөө барьсан үлдээгээд бид нэр юм зүхтаад гараад хаяа явж байгаа юм шиг ярьж байгаа юм бол байхгүй. Өөрөө анхнаасаа эрсдлээ өөрнө гэсэн биднээс үүрлцээ гэсэн үггүй гэсэн. Тэгчээд одоо нэг ингэж биднээс эрсдэлтэй тэр хамаг муу мухатай нь орхиод зүхтж байгаа юм шиг тийм бол яриад яах юм бэ? Яг үндэ одоо гудамжинд гарч байгаа нь одоо мань ус шүү дээ. Хамт ингээд барайд явжсэн тоосго зөөгөө цонхын шиллээд явжсэн байшингаасаа зүгээр түрээслэл түрээсэл түрээслэх бол гардаа гэсэн шахалтанд орчод байж байгаа нь бол битэд дахиад хэлээ. Хитэн нэгдэлтэй гарчаад хитэн тэндээ үлдчихэд байгаа юм бэ.
За тэгээ хүмүүс бас идрээ гэж айгүй их асууж ин идрээ яг хаанаа байгаа гэд. Идрээ бол өөрийнхөө байр суурийг бол биднэрт хэлсэн байгаа. Би бол янз бүрийн наад асуудалд ч орохгүй. Би зүгээр ингээд зүгээр ажиглагч байр суурьтай аль аль тайз байгаа газар очиад яриад комеди нэ хийгээд явна гэсэн. Тэр бол идрээгийн байр суурь гэхлээр. Идрээ манайд жоохгүй тийм ч байхгүй гэж ойлгож байгаа бидэд бас. За за тэгээд ийм байна. Тэгээд ерөнхийдөө бол цаашдаа бас нэг ийм хөрөл уруулын чанартай юм мэдгэдэл идэр хийгээд би энэ рүүгээ ингээд нэг үг чулуудаад амиргүй нэг одоо тэргүй ингээд болоод өнгөрцөн юм. Тэгээд илүү нөгөө комеди урлагаа хөгжүүлэхин төлөө явмаар байна. Энэ дээр ч гэсэн хүмүүс бас дэмж туслаараа тэгээд бид нэр бүгдээрээ одоо энэ аль болох энэ урлагийг хөгжүүлэхин төлөө явж байгаа. Түүнээс ч одоо нэгнийгаа нэг од болоод хаяад явцсан ч юм уу тийм бол байхгүй. А хүмүүс ганц л зүйл ойлгосоо гэж бид нарт сонголт байгаагүй шүү гэдэг л ойлгоорой. Бид нарт шууд шахсан 3 дахь шахалтын дээр бид нар явасан. Өмнө нь дандаа батаг хүлэн зөвшөөрчээсэн 50% гэсэн окей, 75% байх би ганцаархан аав гэсэн окей гэсэн. А сүултээ би 100% дангаар аав, та нарт би өдрийн 70,000 төгрөглөө гэн. Тэгээд та нар гэсэн. А тэрэн дээр нь бид нар уучлаарай. Та бас нэг даварн даварн гэхэд бас нэг арай ингэж даварчлахгүй өмнөх гэрээнүүдээ чи яаж биглүүлчихэд ингээл гэдэг л тийм хэлсэн байгаа. Тэгээд за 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 тэгээд баярлалаа. Тэгээд зөндөө орлон нөгөө нэг ер нь бол яг тэгээд үннэл хэлээ. Яг тэгээд нэг хошин шогийнхны араас л орж ийн л гэсэн. Яг одоо тэгээд удлаа шаагаад одоо үгүй бид нэр тийм биш мэш гэж одоо худлаар ирэх хот тэгээд одоо тэгээд яалгуулчлаа шүү. Тийм тэгээд тэгээд араас нь орж байна. Одоо үннийл хүлэн зөвшөөрөх гэж хамгийн чухал шүү дээ. Үнний юм чи одоо яах вэ? Тэгээд нөгөө нэг эргэлзээтэй гайхаад зүсэн хүмүүс тэгээд хоёр талын мэдээлэл адилхан бүгднийг л харж байгаа тэгээд өөр өөртөөхөр үнэлт ийм үз. Тэ одоо тэгээд бас нэг юм ийхгүй бол болохгүй байл гү дээ. Тэгэхгүй би ч одоо их муухан юм л шүү дээ тэгээд та. За тийм бай. За за тэгээд баярлалаа бүгд. Тэгээд амжилт цайхан өрсөлдөе. Хоёр клуб Тэгвэл өөрөө зөвхөн хоёрхан биш лээ. Зөндөл клубуд байгаа. ES клуб, ямар клубч үлээ залуучууд байгаа. Тэгэхээр бүх сайхан хөгжилт өрсөлдөөн удаас чанартай юмнуудыг хамгийн гол нь юу хожно? Үзэгч хожно, хэрэглэгч хожно. Тэгэхээр чанартай чоо үзэх бах, чанартай юмнууд хийх бах. Аа. Тэг юм байна. За тийм байна. Тэгэд одоо бид нар ч нөгөө байр майрч байхгүй ингээд гудамжинд гарцсан хүмүүс. Тэгэхэд бас ер нь янз бүрийн нөгөө гайгүй тайз майзан дээрээ гаргах сонирхолтой хүмүүс байвал бас бид. Оо, Маяус Буруусаны 16 зэргийн баяр зориулсан тоглолтоо хийх гэж байгаа шүү. Чингис хаан зорч дуудлын хаан болромд бас тэгэд дэмж дэмжээрээ. Манайд ч бол тэгэл явж байгаа штэ бас одоо ор хоронгуу гарах тайзгүй тийм ээ. Тэгээд таид бас бидний оронд өөрсдөө тавьд үзэхгүй юу тий хамт ингээд яасан юмнаас ингээд хөө одоо ямар ч сонголтгүйгээр ингээд яваад байж байгаа хүмүүс ер нь та нар бидний оронд байсан бол яах вэ гэдээ өөрсдөө гол нь тавьд үзэрээ. Тэгээд янз бүрийн тайзан дээрээ гаргах сонирхолтой хүмүүс байвал хэлээрээ. Бид нар одоо тэргүү одоо тэр клуб дээр одоо очих боломжгүй болсон учраас одоо тэгэл яг нөгөө хуучныхаа замаар л явнаа. Тэгээд одоо энэ тэнд Юфи комеди дэмжиж байгаа шүү. Юфи комеди гэд Сангуйдинскийн сургуулийн залуучууд аюугаа авистэй залуучууд байгаа дэмжиж байгаа. Тэднээстээ бол адилхан өрсөлдөөл явна. Одоо залуу хүмүүсийг дараас нь хөтөлөхгүй гэл биднээс хичээ. Ингээс энэ өрсөлдөөнөөс ч юм бол гоё чанартай юм гарна. Тэгэхээр та бүхэн л хожно гэж найдаад байгаа. Тий. За тэгээд манайхан өөрсдөө бас тэгэл юм хийлгүй. Бодорой тунгаагарай. Манай комедиануд бас өөрсдөө нөгөө баримт баримтаа гаргаад тавих үйлгүй. Тэгээд гол нь эн чинь зүгээр нэг тийм зүгээр амын яриа биш баримттай юм уучраас тэгээд тийч айгүй ойлгомжтой байх л гэж бодчих шүү дээ. Тэгээд амарчин маа тааштай. За дахиад хэлээ. Шахалтанд ороод гасан хүмүүс нь амраа, төөгөө, хануу, ганг, тулгаа, мөнхчин, амарчин. За ингээд олоолаа. Тэгээ энд баримт нь байгаа шүү. Манайх энэ гэрээ мэрийн түр харуулсан тийм бүгдийг харуулсан. За тэгээд баярлалаа бүгдээрэнд нь. Тэгээ энэ урлагийг хөгжүүлэхин төлөө явъя. Тэгээд аль болох баг хэрэлтцгээ, их хийцгээ бүгдээрээ тийм аль болох тэгэл одоо сайхан явъя даа л гэж та бүхэнд хэлээ да. Тэгээ бүгдээрэнд баярлалаа. Би бол жоохон сэтгэл гонсгор байгаа яг үнэндээ. UB comedy хос явахыг өнөхөр хүсээгүй. Гэхдээ одоо надад өөр сонголт байгаагүй учраас одоо ингэж явж байна. Тэгээ та бүхэндээ баярлалаа. Бүгдээр нь хайртай шүү. Сайн сайхан бүхнийг базаа он шидий. Ялтай хэлдэг тий. Базаа он шидий юу гэдэг? Яна ялчин. Сайн сайхан бүхнийг базаа он шидий. Баста.
Ялтын брат амт амраатай зөвөөдөө байсан баялаа. Бидний хичээгэр нэг хичээнэ гэх шиг. Хичээнэ. Чадна бид нар. Яг бид нар гудамжинд гарсан ч гэсэн яг би уг нь ингэж comedy lab биш зүгээр street comedy гудамж байгаа болсон баггүй. Одоо тийг амбар дуудаад гарсан юм ч удаа яг. Street comedy гэхдээ заа бас арай сэтгэл болохгүй юм байна. Street fight гэдэг шиг. Ерөнхийдөө лаборатори одоо хулгааны туршилтууд болчлоо гэсэн санаагаар хэлээд байгаа. Энэ бол лаборатори болчлаа, хулгаан болчлаа шүү дээ гэж хэлээд. Ах та манатал танатал гэж юм байхгүй л дээ зүгээр ер нь тэгэл хэлсэн. За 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 тэгээд бүгдээр нь хайртай шүү баяр та. Хайртай шүү. Үнши.